би я хань яваад. Аа. За тэгвэл тэр чадвараас чадварыг би сайжруулахын тулд энэ чинь танд тооцоолоо. Энэ чадварыг сайжруулахын тулд би юу хийх ёстой вэ? Тэг хаамгийн чухал юм бол энэ энэ төлөвлөлт маш чухал. Аа. Энэ төлөвлөлт тамирчныг маш өндөр сэтгэл зүйтэй болгоно. Аа. Тэгэхээр манайд нэг маш том тутагталттай явж байгаа юм бол нэрийн төлөвлөлт хийхдээ маш хүндрэлтэй байгаад байдаг. Аа. Тэн мидгэн занга телевиз үзүүлж байна сэтгэл зүүн сэдвээр ярилцдаг бидний арас ингэ нэвтрүүлэг яйлчт дугаараа эргэлийн үргэж байна. Манай энэ нэвтрүүлэгээр хэрэглэн сэтгэл судлын өрөлд ингэ үүсгэн байголооч сэтгэл зүйч зал зай ярилцдаг ба тэн өнөөдрийн минь. Ааа өнөөдрийн минь. За өнөөдрийн сэтгэл бод тамирчны сэтгэл зүйч. Ааа. Яг гот яг өнөөдөр энэ сэтгэл зүйг барьж авсан гэхэр таны одоо сэтгэл зүйчээр ажилтдаг спортын баг болох волейбол юм баг ингэд уус явар болсон баяр хүргэе. Ааа, баярлала. Тэгээд л ингэ авралсан. Тэгээд л ингэ авралсан те. За ингэдэд тамиртад мэдээж сэтгэл зүйч хэрэгтэй нөлөмжтэй. Аа. Гэтэ ал нэг талд нь таны гараас яаж хүсээд би нэг өөнийн асуулт асууя. Аа. Тэмцэний өмнө сэтгэл зүйч илүү хэрэгтэй юу? Эсвэл тэмцээний дараа сэтгэл зүйч илүү хэрэгтэй юу? Яг энэ асуултанд хариулигэвэл тэмцээний дараа сэтгэл зүйч илүү хэрэгтэй. Аа. Ягаад? Яг анх ихэр тэтлэгт шилбэл их хэвтэй 6 баг оролцсон нэгэн лаврга авчихжээ тийм. Тэгэхээр цаана 5 баг зөрлөгдөд хүрч чадсангу тийм. Тэгэхээр тэр 6 тамирчдруу дараагийнх нь ажил илүү явддаг. 6 багийн тэр олон аргуудын тийм тийм. Тийм. Гэтэл чинь болвол өөрөө маш чухал а манайхны ойлголт болохоор амжилт руу тэмүүлэхэд сэтгэл зүч хэрэгтэй гэж хардаг. Харин амжилтгүй одоо байдлын дараач гэсэн илүү их одоо сэтгэл зүчтэй хамтарч ажиллах тийм шаардлага хүүхэн бол үүсдэг. Яг гэвэл дараагийн зорилго төхөөрхөнтөлд сэтгэл зүйч болон шинжил ухаантай холбоотой энэ тооцоололүүдийг хийж ажиллах нэг болж байна. Аа. Тэгэхээр гэхдээ мэдээж өмнө нь бол зөв сайн нэг айлын нөлөө хэрэгтэй гэдэг талаар байсан. За өмнө нь одоо гэж бат идээ л дээ. Та одоо Парисын зөний олимпийн сэтгэл зүйчээр ажиллана тийм үү? Аа. Одоо хийж байгаа. Тийм. Одоо нийт хэдэн тамирчтайд та ингээд сэтгэл зүйн зөвлөгөө өгч инэр. Юурн бол манай аж ихшээ багтэр нэг 25 багийн бараг 200 тэмэрчин байгаа. Тэгээд 200 тэмэрчнээс бид нэр одоогоор бол ерх авцсан тэмэрчдээ маань таарсангаар баг байгаа. Тэгээд бидний энэ жилийн зорилго болхоор ерөнхийдөө бол 100 30-40 тэмэрчин ирэхэ аваад оролцох тийм зорилт руу явж байгаа. Тэгэхээр энэ бол таашгүй тоем тийе яг өнөөдрийн хэвтал бол тэгээд 5 сарын 31-нд бүх их хэвчээнийг дуусаад тэгээд 5 сарын 31-nés хойш бол бид нэр зарим төрлөлт бас 6 сард байна. Тэгэхээр ерөнхийдөө бол аа яг хэн оо юм парис юм тий. Оо лимпт үег хүчөө үзэх үе гэдэг нь бол тэр үедээ тодорхой болох юм байна. Тэгэхээр одоо ер нь бол аа нэг одоогоор нэг 7 албайсны ирэх за паралиметр бол яг бас нэг 5 ирэх юм тухай бол албайсны бол байгаа. Энэ маань ингээд ер нь бол ирэх юм тэмцээнууд одоо ингээд Яг энэ цаг хугацаатай зэрэгцээлэг үргэлжлэл яваж байгаа. Тэгэхээр ер нь бол 25 төрлийн хэд тугаа тамирчин шгшэ багт багтдаг шгшэ багийн тамирчдад Paris Olympic-т дэмжих баг ажиллаж байгаа. Энд бол сэтгэл зүйн баг бол нэг дэмжих баг н байгаа. За. Одоо яг бүр ингэдэлч асуумаар санагдад байна. За, би тамирчин. Би одоо Paris Olympic одоо ирэхэд авах гэж байгаа тий? Ирэхэд авах би бүр оролцохно шүү дээ. За, одоо надад яг ямар асуудал үүсдэг вэ? Ер нь. Би одоо тамирчин юм. Мм хм. Тэгэхээр яг ямар асуудал үүсдэг вэ гэхээр ерөнхийдөө бол би бүр хамгийн том зургаар нэг л асуудлыг хэлээд хэлдэг. Яг нь бол ойун санаа гэдэг бол тамирчны хамгийн нут цэвсэг байхгүй. Аа ойун санаа гэдэг бол Тэгэхээр ойун санаа хамгийн хүч рхийг цэвсгэхний байтал тэр анзаарахгүй өнгөрч байгаа нь хамгийн том асуудал. Би махаа тийм бэлтгэлийг илүү анхаарах хэрэгтэй байна. Аа НБийн нэг алдарт сагсан бөмбөгчин өөрөө хачин болвол коуч болоод дасгалжуулагч болчоод 4:1 харьцаатай гэж хэлсэн багчаа. 4:1 гэдэг нь 1 удаагийн бэлтгэл нь бие махдын бэлтгэл буюу мэрэгжлийн бэлтгэл. А 4 дахин аюун санааны бэлтгэл ий гэж. Ямар сони, тээ. Тэгэхээр энэ бий бол энэ бийд байгаа энэ коуч бол ийм зү санал гаргасан байгаа юм аахгүй юу. Тэгэхээр төрөл болгоом өөрөлдөө тээ. Тэгэнгүүт яаж ийхээр өөр нь бол бид нар энэ а ямар чухал юм бэ ти одоо өөрөөхөө гүйтгэлийг ерөөсөл гүйтгэлийн л тухай аахгүй гүйтгэлийг үрд үнтэйгэр ингээд нөөцөө бүр ингээд яг тэр моментож шавхаад ингээд гаргах боломжийг бид нарт юу хөхөөр бид нар оюун санаа нөхөх байхгүй тэгэхээр оюун санааны бэлтгэл хийхгүйгаана хамгийн чухал одоо хамгийн том асуудал аахгүй яг одоо миний хүвт бол ботход тийм одоо тэгэхээр за би одоо За сэтгэл зүучгүйгээр явчлаа гэж бодъё. Одоо би гэхдээ олимпиер хий авчлаа гэж бодъё. Би авиэслэг тамирчин байга лдэ. За би бүр сэтгэл зүучгүйгээр ингээд уулны хаагсч жилхний турш тантаа ингээд уул заагуу ер нь тийм одоо хөнгүүгээр явж явж байгаадаа яг одоо би олимпи яг өөр ихний за барилдан ч юм уу бокс ч юм уу дуудлах ч юм би ороод ирлээ. Хэрэг одоо юм сэтгэл зүучгүйгээр явал надад ямар асуудал үүссэн байгаа вэ? Яг одоо үүдид. Би ихний өдр тэмцэн болох гэдэг чинь маш их эрсдлэг ер нь бол тасгалжуулагч нар тооцдог. Тэгтээ эрсдэл дээр шинжлэх ухааны яг сэтгэл зүйн байдал нь тассан цогцоогүй байх ба хамгийн том нөхцөл бол тэрийг үсгэх багт боддож байна. Өөрөөр хэлбэл одоо нү сэтгэл зүйн хувьд нөлөөлж болох эрсдлүүдийг сэтгэл зүйн ялхидин тооцоолоод тэр тооцоолт дээр таныг билддэг байхгүй. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд бэлэн мшвэнэ гэдэг нь нөгөө тэмцээнд бэлэмш байх маш том хүчтэй болно л гэсэн үг. Тэгэхээр би одоо яг эхний өдрөө их догдлоод айгаа гэсэн үг тийм энээсээ олж одоо би яг өөрөөх гүйсгэлийг маш дутуу гарах юм шиг тийм. Ааа яг үнэ. Тэгэхээр айдас сандрал тий төвлөрөхгүй байх санаа зовinol гэдэг догдлол яг зөв ингэдэг нэг яг нэг тэмцээний өдрөө яг мөчөд бол догдлолт гэж тийм. Тэгэхээр энийг хэрхэм цогцолж сурах вэ гэдэг маань одоо тэр арга барилаа суралцаагууч очно гэсэн үг. Тийм ээ тий. Яг энд суралцулдаг тэг процесс баггүй юу? Ер нь бол Тэгэхэр хизээнээс эхэлдэг бай. Ер нь энэ одоо үндэсний шгшээ багийн тамирчдык. Ааа. Аа ер нь бол хизээнээс эхэлдэг байхаар ерөнхийдөө бол нэг юм сэтгэлзүүн хатуучлын тухайд цаав ярих хэрэгтэй. Тэгэхэр спортын талбарт маш удаан хугацаанд бэлтгэл сургалт хийгээд явж байгаа тамирчид бол сэтгэлзүүн хатуучл бол суудсан байдаг. Тэгэхэр та хизээ бэлтгэл хийж эхэлсэн бэ тэр цаг үеэс таны сэтгэл зүйн хатуурчил үсч би болсон болж таарах гэдэг аа багхгүй тэгэхээр магадгүй тендис эхлэх ба аа яг мэдрэгшлийн сэтгэл зүйтэй ажиллаж байгаа хэвછા нь үлэр өөр бодчихно одоо яг одоо хүний туслац авжин гэж ажиллах нь бол яриуур ялгаад тах тий тэг ерөнхийдөө бол бид нар чинь нөгөө нэг төрөм мини хийлэтгаа их тий мэдрэгшлийн техник авих бэлтдэг аа энэ санаага ингээд хавсарч бэлдэх тал дээр масс юм бодох хэрэгтэй. Тэгээд хүн болгон ялгаатай. Нэг хүн болгон ялгаатай ч гэсэн сэтгэл зүгөө бол хүн болгон эстлийг таацууч заавал бэлтгэх хэрэгтэй. Нөхцөл байдлаас тасах чадвараа нэмэгдүүлэх шаардлагатай. Ямарваа нэг юм экспортны сэтгэл зүй гэдэг юм чийрсэн авч хайдгう тэр нь хэрхэн тасаж хэрхэн тэнийг даван тулах байхгүй байхгүй болох гэсэн юм яруусаа байхгүй. Тийм ээ. Сандарлыг байхгүй боломжгүй, айцыг боломжгүй. Тэр догтлыг би алга болох боломжгүй. Аа харин алга болох гэдэг утга нь хаамд иддэг гэхээр догтлуул би яах вэ? Аа зөв зөв. Сандраад байвал би тэр үед юу их вэ? Хамгийн тохиромжтой оюун санааныхаа тэр үүл яг үеийг олох. За би яг зарим хүн арангидаг. Зарим тамирчид бол маш их сандрахаар сайн хүчтгэл гарддаг. Зарим нь бүр тэр санд rallyг маш сайн дарж иж сайн хүчтгэл гарддаг. Энэ хоёрын тунд газар тенгэр шиг ялгаа багхгүй. Тэгэхээр тамирчин бол Аяын санааны хэвд өөрийнхөө хүчрэхийг зэвсгийг ямар үед сайн байх вэ гэдгийг таних тухаас урдлаг. Аа. Хэвсэл таних мэдгий. Та бүх сонирхтгой. За бүх хэр ер нь болвол яг үндэсний спортлаас нь болвол үзддик. Аа. Энэ жил нөгөө нодн нодн болгоор нөгөө ханга авраг. Тийм. Авралж дээ чи тэрүүлжин. Тэгэхэд зүр тийм шуумал гарсан гадуур. Аа. Ханга авраг сэтгэлзүучтэй үнөхөрт толж ажилсан. Тэгээд энэ үрдөнгөөд бүх байралтанд гүзүрт төрний барилдаанд хүртэл догтлон тээ үнөхೀರ್ тавьсан мэс. Тэгээ ингээд суугаал тэр угаас бид нар чинь бүр монголчууд яадаг үлээ тэг бөх их ухаан алдаг ялангуй ирдүүд бол хангаурыг хараал гамжин. Тэгэхээр тэр нэг шаард ил тэгэхээр тэр зөв зүг зүртэй ажилласныл өрнүүлэн үр, болов гэд хүмүүс тэгж байжсэн. Тэг. Сүүлийн үед үндэсний спорт ялангы бөхчүүд маань ер нь олол ингээд тэнцүү болоод ирэх юм үйд тэг би техниката тэр миш давтах тэр нон ингээд өшөөлө хөвгчөөд ирэх ин цагт ерөнхийдөө бол ингэдэ за би ямар зүйлээрээ яг илүү гарч болох вэ гэдэг ингээд даван туулж болох боломжтой вэ гэдэгтэр ерөнхийдөө бол сэтгэл зүйг ямар л бол ямар хэлбэрээр ашиглаж болж байгааахгүй. Тэгээд а яг сэтгэл зүйчтэй ажилласны хэр өрнөлөө байгаа бол тэр нөгөө нэг эмжилтэнт нь яахаа харахгүй л эргээр нөлөөсөн юм шигтэй тий. Тийм байт. Үүнхээр яг сэтгэл зүйч байгаад ажилтсан байгаа бол хүмүүс тэгж хийлж байгаа шүү дээ тий. Тэгээд а авраг болж чадж байгаа байхгүй юу. Тэгэхээр аврагын сэтгэл зүйг бол бэлтэн гэдэг бол бас дахиад өөр асуудал. Тийм ээ тий. Нэг масыг одоо за тамирчдад ааа бас нэг сэтгэл зүйч одоо сэтгэл зүйн байдлыг туслах хставка гүн мэдээж дасгалжуулагч дасгалжуулагч бол зөвхөн тэр одоо нөгөө тактик босруулахаас гадна тэр хүнийхэн сэтгэл зүйг бэлтэн шүү дээ мэдээж. Аа дасгалжуулагч өөрөө сэтгэл зүйч чаддаг уу? Мэдээж энэ бол бас бүр зайшгүй асуудал w одоо тасгалжуулагч нарт сэтгэл зүйч авах хэрэгцээ шаардлага нь юу юм нөхөр тасгалжуулагч нар бол юун дээр аягүй сайнчлах хэрэгтэй гэвчих харилцаан дээрээ яг нөгөө яаж харилцах вэ Тэгэхээр засгалжуулагч нарын харилцааг бол ерөнхийдөө бол гурван янз зангилж байгаа. Уламжлалт арга барилаар харилцаж чинь, орчин үеийн арга барилаар харилцаж чинь, төрнийг нь хослуулж хэргилж чинь гэдэг. Тэгэхээр тасгалжуулагч хүн өнөөдөр нөгөө нэг техник үздэглийг яг заадаг а яг тактик хийхийг боловсруулдаг гэдэг ингээд тасгалжуулагч наар дотор өөрөө айгуух алынц хуваагдаад байна лтай тийм. Тэгэхтэй бүх тасгалжуулагч нарын хамгийн чухал одоо ажлын амин сүнс нь юу вэ гэхээр ер нь бол харилцаа. Тэгэхээр харилцаанд суралцах, харилцааг чадвараа сайжруулахын тулд дээшлүүлэхин тулд өөрийнхөө асуудлыг өөрөөс танихын тулд сэтгэл зүйг тийм хамтарч ажиллах шаардлагатай. Ер yeah, нь энэ бол хамт яаж хийх вэ? Хамтрах гэдэг юм бол бүр маш чухал хөл мөмгөөнийг тасгалжуулагч нөгөө нэг явсаар байгаад ингээд нэг карьер нь өсөж явсаар гад хамгийн том лигийн оо тасгалжуулагчаар өрөгдөж очихтэй ёох миний ажил ингээд аягүй хөнгөрлөө те тэг та яг тэнд очие юу их вэ гэдээ асуусанчин би зөвхөн тэдэнд урам зориг өгн те сэтэлжүүлнэ а энэ нь яг юу вэ гэхийг хэлсэн чинь бүр өндөр зэрэг дээр техник заахны биш харин тэднэрт сэтэл урам зориг өгч хэрхэн харилцах вэ тухай энэ чадварыг аягүй чухал Тэгэхээр энэ чадварыг хамаас олж авдаг хэрэг нэг сэтгэл зүйчтэй хамтарч ажиллаж байж олж авдаг. Тийм үү тийм ээ. Тэгэхээр дуушлагай нэмж бас болно. Тэгэхээр нөгөө дасгалжуулагч бол өөрөө бас сэтгэл санааны хэрэг байдалд орсон сэтгэл зүйчтэй хантагс гадна гол нь сэтгэл зүйчээс юм сурдын юм ээ. А би хэрэг тамирт маань ингүйл явах хэрэг та хүн зөвлөн юм шүү дээ. Аа. Харин одоо өөрөөр хэлбэл нэг юм одоо магадгүй тас хэрэг тасгалжуулах тасгалжуулагч байгаа бол бид нар илүү их ингэж заагаад байгаа юм баггүй юу? Ямар нэг үйл явц их очиод ингээ заагаад байгаа. Тэгэхээр өндөр зэрэг дээр ярьж байгаа шүү. Эхний өндөр зэрэг магадгүй Олимпиадтив дэлхийн тухай ярьж байгаа. Олимпиадтив дэлхийн төвшөнд бэлтгэгдсэн тамирчны мэрэглийн чадаруул өндөр байхгүй юу? Тэгтэл манай засгалжуулагч нар яаж ийм хэрэг очиод заагаад идэг? Аа, төвшин бол маш олон янзар бас ангилж байгаа. Тэ бүр ахлан сөрөлцөж байгаа. Хүн те яаж харилцахын дунд төвшөнд байгаа хүн те ихэнх бүр өндөр зэрэгтэй яаж ажиллах вэ? Тэгэхээр өндөр зэрэг дээр ажиллаж байгаа тамирчдтай байл бол тасгалжуулагч бол ямар ариг арил хамгийн их тохирцог вэ гэхээр тетрээс хамгийн саасуул тасвах. Өөртөөс нь. Тийм, тетрээс санаа бодлая гүйж холххой. Тэрнээс шууд ингээд заагаад тахын нь бол сайн үрдүнд хийж үрхэхгүй. Тэгэхээр за би одоо танаас асуултаа те. Та ингэ ямар нэг юм хийхэд байж яагч юм. Магадгүй техник одоо мэрэгжлийн тасгал хийгээд байж байгаа ч юм би очонгуудаа хэрвээ танд заангууд танд ямар мэдрэмж төрөх вэ? Чи нэг буруу хийгээд байх гэдэг үг хэлвэл танд ямар мэдрэмж төрөх вэ? Би нэг насарал хийж яарт. Би одоо дэлхийн авраг болж исэн хүн. Надад хэрвээ тийм юм хийх юм бол үтгэнсэн санагд. Аа яг сонин санагд энэ. Сонин санагдхыг цаана нөгөө нэг бууртер 70 мэмжний юу юм их хэр би чадахгүй байх юм бэ? Баггүй юу? Очоод заангууд заах гэдэг чинь ямарваа нэгэн зүйлийг анхлан суралцах хэсл чадахгүй байх үед хийгддэг үйл баггүй юу? Аа тийм байх тий. Тэгэхээр би өндөр зэрэглийн тамирчин бай заалах юм бол би өөртөө ихтэйгэлгүй байна. Аа яг наадагч байна. Тэгэхээр өөртөө ихтэйгэлгүй байдал ханаас үүсэж байгаа харьцаанаас үүсэж байгаа. Тийм байна. Тэгэхээр спортын сэтгэл зүг гэдэг чинь тамирчийн сэтгэл зүг гэдэг чинь тэр чигтэй таарсан. Тэгснээс надад те баг өө надаас галаа ямар гоё хийтив бэ. Бээ хинтэрг магтчвал баг тэр их илүүсэй. За одоо ч хилэл ингээд би нэг юм ингээд те хоёлаа ингээд техник хийж ингэж төсөөллөө л та энэ ямар нэг спортын за Магадгүй зах хөл бүгэй тэг хөл бүкийн одоо нэг хөшгөлтийн техник игээ байж хатчих чинь тасгалжуулагч тэрийг ингээд засмаар санагдээ. Одоо би боллоо одоо яг тасгалжуулагч те. Тэгээ өндөр зэргийн тамирчин ингээд яхоо өөрчлөмөр эсвэл засмаар эсвэл зөвлөмөр санагдээ те. Тэгээд очонгоо та чи энийг буруу хийгээд байна гэж хэлэхэд нэг мэдрэмж төрөн те. Буруу хийгээд байна гэхээр таны төрөний хэлтгшийг өөр төтөлгөх байтал. А харин очонгоо та би юу гэж асууж болох вэ гэхээр таа их асуултанд хариулж байна шүү. Энийг энэ тасгалыг ингэж хийх нь танд ямар санагч вэ? Тэгэн гоё. Харин тий. Би бас ягтгийч байна. Хоёул энийг арай өөр өөр нэг өшгөлж үүсгэх үү гэдэг ч юм уу те. Хоёул нэг гоё юм туршиж үзье гэдэг ч юм уу. Аа, сонирхоод те. Энийг яг энэ байдлаар хийх нь яг яг ямар санагтаад байгаа юм гэх хэр нөгөө хүн чинь өөрхийг саналыг хилнэ те. Аа, тэгээдэр санал дээр нь төгөл энийг ингэж хийж болох уу те. Арай өөр нөгөө талаас нь харах боломж байна уу гэж асуухаар энд нэгдүгээрт урам зориг тийх үсэл өртөлтөгийг нураахгүйгээр хэрхэн зааж өгч болох байхгүй тийм бай. Ер нь бол ул. Ерөөсө тасгалжуулахч хүний хамгийн гол зүйл бол тэр сэтгэлийг урам зоригийг өртөлтөгийг хуулжлах. Ер нь ингэ нухчаа хийж болтгой. Тэтэл бид нар маш энгийн үйлдэл дээр очиж заангуутал тэрийг яхуунтраахад иддик. Тэгээ унтрааж унтрааж унтраачаад цаач цаач цаачаад өндөр зэрэгтэй заац цаац одоо чи бээ дагаад өртөөтгэлтэй жоригтой тий мэдрэмжтэй ухаантай яг надад мэрэгшлийн техникээ гарга гэд нүг талбар руу явуулахаар нөхөн нэг дотор төржсэн хэдэн зуун сая мянган ультрасон мэдрэмжүүд хайчихв дагаал гарш гэдэ талбар талбараар дагаал гарш дагаал яг юм нүг гэрүү тий одоо төвчээрүү талбараа руу яг ингээд дагаал гарч байгаа тий тэр би орхиж чадахгүй хаях боломжгүй болчих واخ. Ягаад тийм хорн бүчэд тэрийг өгч исэн. Гэтэл хорн ууч бүхэнд энийг хийх нь чамд ямар санагдчих юм. За энэ энийг ингэж хийж байгаа нь чамд ингэж санагдчих байгаа юм байх гэд дандаа дэмтсэн ойлгосон. Ягаад тийм тасгалжуулагч өөрийнхөө туршлагыг тэмцхийнхээ техникийг засах гэдэг. Аа. Хамгийн том алтан. Аа. Яг нөгөө өөрийнхөө одоо туршлыг тулгааддаг. Аа өөрөө яг энэ зүйл зү байвал би яг ийм одоо замлаар яг ийм түүхээр яг ийм арга барилаар амжилтанд хүрсэн тэгэхээр яг энийг тамирчин маань хэрэгжүүлээд амжилтанд хүрнэ гэж ойлгодог энэ ойлголтоос тасгалж үлгчнэр бол нэг төр салах. <coughs> яг гэвэл нэгт тэлхи өрчлөгч дээ те арга барилуд өрчлөгч дээ генерашн хоорондын uh, маш том ялгаанууд үүсчин бид нар техник технологийн ертөнцөд амьдрчин те. Тэ. <coughs> <coughs> тэгэхээр юу чсүүл энэ маш олон ялгаатай байдлуудыг харгалц үзээд өөрөө тэр харилцаан дээр өрчлөлт оруулах. А нөгөөний спортынхаа өндсөн тэр мөн чанар тий одоо заавшгүй зааж өгсөнтэй юмсуудыг болвол өндөр зэргийн хүнжи аль хэдийн нээжм шид хүрээд ирдэг. Аа. Би болгоод хүрээд ирдэг. А харин заах гэдэг үйл нь хаана илүү явагдах вэ гэхээр та анхлаа нэг спортод хичээлж байгаа үед би бүр биерингээ үлгэрлээд таних тэр спортод би туртай олох. Тийм. Дараа нь бол цач өгөх процесс байхгүй. Сурах үйл явц байхгүй. Тийм ээ. Юу ч ингэ сурчих юм бол энэний дараа бид нар юу хийх вэ гэхээр жинхэнэ нөгөө сэтгэл зүйч яригдахгүй. Аа. Одоо нөгөө нэг сурсан мэдсэн зүйлээ тэмцэн дээр илүү их одоо нөөхгүйгээр нөөц ингэ бүрэн дүрэн гарах боломжийг бид нар хүсдэг байхгүй. Аа. Юу нь аа л бол. Тэгэ ер нь ингэ багуддэр ингэ сэтгэл зүйчч ажлаад ч юм уу төв хөв тамирч энэ очиод ажиллаад маш бог их хэвцэн ч үрдэн гарч яйн маш urtuda хэвцэн дээр ч үрдэн гачин. Төрүнд нэг хэвцэн асууж ийссэн. Зүгээр миний төрчлөгаар ингээ харахад хамгийн бага хэвцэн бол нэг 3-6 сар. Аа. Ер нь болвол. Тэрнээс баг байх юм бол үрдэн мутаа. Мутаа. Аа. Яг хүмүүс тухайн үедээ бол нэг амжилтандаа хүрч болох байх те. Спортын сэтгэл зүйн гэдэг чинь дан ганц амжилт үрдэн биш шүү дээ. Аа. Яг Яг н спорт бол тийм л дээ. Тийм. Алтан медаль бол одоо амжилт. Бусдын амжилт биш шүү дээ. Тийм. Бич өөрө оролцож байгаа үйл явдал амжилт гэдэг. Яг зөв үйл явдал. Тэгээд тэндээ суралцж байгаа зүйл амьдрал дээр ашиглах. А. Илүү одоо юу гэдгийм аа тэр сэтгэл зүйн хатуужил тийм тэр оюун санаага өдөртдөг байдал, амьдрал тэр чигт асуудал юм бол тэрийг давах тийм чадварууд, тэг багийн ажиллагаа гэдэг энэ чинь маш их юм. Тэгэхээр дээр нь тамирчдад байх хэрэгтэй хамгийн чухал чадваруудын үл ялтчихгүй төвлөрөл. Аа яг энэ тийм. Mm, so... yeah, анхаарлт төвлөрлийг одоо сайжруулах тал дээр бол сэтгэж байгаа хамгийн хэрэгтэй байна. Хамгийн хэрэгтэй. Одоо би анхаарлт төвлөрч чадтал тасклахэхэх. дасгал yeah, хийж чаддаг. Яг зөв. Дасгал хийхгүй бол хийхгүй яваад байвал би яг очиод mm -hmm. Парист дээр очил. Бихний гарандэрэг бүдрээн шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ нэг төвлөрлийг яаж хийдэг вэхээр өнөөхдөө одоо байгаа үйл явц нөхцөл байдлуудтай тандаа холбож бий болоод. Холболт. Мм. Халбог гэдэг нь юг хэлж байгаа вэ хэр бид нар нэг ийм юм бодоод байгаа байхгүй аа би сандраад байна сандраад байна гэдэг нь муу үгүй сандрах чинь энгийн зүйл энгийн л нэг го болох гэдэг нь сандрах доогдлох айх гэдэг юм уу те одоо бие янз бүрийн оо харил үйллийн үуд оо илрэхтэй энэ бол бүгдэрэг бүх тамирчин л болตก зүйл тэрэг муу буруу гэж бодох нөөрөө алтаахгүй. Анги алдаа гарч байгаа юм аа. Ингээ алдаа гарч байгаа. Тэгээ би стресстэйд. Тэгээ төвлөрч чадахгүй. Тийм. Одоо хоёула нэг юу нэг дэр ярьжээс чич ичих мэдрэмжтэй. Тийм. Ичхээсээ ичхээр алдаа болчихно. Тийм. Ичих бол байтгал зүйлгээд аад үзчихээ нэг нэг нормал үзгелүүлцдэг. Оо танд нэр нэг охин баярлаа гэж ийлээ. 11 дуурай анги охин над руу бичээд ичих мэдрэмжийг. Тэгсэн чинь би вэ ингээд дууралгын хүзлэгийг дорох юм ингээд ямар нэг шалгалтын дээр ичхээсээ ичсээр ягаад ингээд би бүр өөр хүн чаддаг юм аа ча эн хоёлыг нэвтрүүлж үүзээд юу яасан би алдаа галцсан шүү баярлалаа гэж л юу заас хөөрхөө ингэж тэр бодлоо илэрхийлсэн хуваалцсан бас баярлаа нэг тамирчин ин гэжсэн баггүй төрллигийн сагсан бгийн лигийн яг ингээд тоглолт эхлэх гэж байжсэн чинь намайг дуутахгүй юм ингээд нөгөө багтара байжсэн чи тэг яасан ингээд яваад оцсон чинь ингээд нилень боддож өснө би тань нэг юм хэлмээр байна гэдэг чи за юу хэлмээр байгаа юм гисэн чи би өрөс орчноор банцаа ингэ гэхгүй юу тэгэхээр энэ э гинэр го ханцимэн тий э гинэр го ханцимэн гэсэн чи тий би гинэр го ханцимэн гэдээ тэгээд энэнь чамд ямар санагдчих юм гэсэн чи би нэг тийм талбай дээр яг үүрэг эти бүрэн дүр харуул чадахгүй юм шиг санагдчих энэ гэж хэлсэн мөнгө тэгээд би эсрэг багийнх нь бас нөгөө талд би халаалт хийжсэн л та тий би тетэр лөө хараад тетэр яг нөртөн хасан болов нөргө хасан болов гэж хэлсэн чи митэхгүй гэдэгхүү. Тэгэхээр нэтэрч гиснийг өргөн хасан шүү дээ гэсэн чинь надруу нэг амар том харснаа тийм үү гээд тэрхэн моментт л олж байгаа юм яа л та. Тэгээ тийм үү гэхдээ тэрэн би бид нэг митэхгүй. Тэгтээ нэрггүй хана гэдэг нь могсгүй биш. Тэгэхээр яг одоо цаа чи нойргүй хандчаад ингээд хүрээд ирлээ шүү дээ. Тэгтээ яг одоо ямар нэг ар хэмжээ авах хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Тэрийгэ мэддэг байхын сэтгэл зүйх байхгүй. Тэгэхээр заавал нойртой хандхын сэтгэл зүйх биш болчихж байгаа юм. Тийм ээ. Тэгэхээр Тэр би нойргу хамчлаа. Тэгээ одоо яах юм гэдгийг мэддэг байх нь ямар нэгэн тэр үед дараг хэмжээ авч чаддаг байх нь сэтгэл зүйн маш том шатвар байхгүй. Аа одоо маш сайн ойлгол. Тэгэр би нойргу байж болно. Есүс сандарч болно. Ааж болно. Энийг би өөрөө өөрө ойлгочлө. Би сандарч ин аби сандарч байгаа юм байна гэдгийг ойлгоч мөрөө. Бүр яаг юм. Тэгэхээр тэнд яг бүтэн нойртой хансан мөртлөө тэнд сандраад сандарсанаас болж улам сандраад тэгжсэн эсэр би нойргу болсон гэсэн тэр тамичин би яллаа штт. Яг төв. Яр эсвэл бүр яг нэг юм аахгүй. Тэгэд ямар нэгэн би өөрө ямар үед хамгийн өндөр гүцэтгэлээ гаргад ди. А миний хамгийн өндөр гүцэтгэл бүр ингээд дотоод нөөц хүчин чадал одоо чадвараа бүрэн дүрэн гаргахад сэтгэл зүйн хувьд тасах байдал асарч байгаа л аахгүй. Тасан цогцох. Маш олон нөхцлүүдийг тавиад холбоосууд хийгээд ингээд тэгэхээр ерөөсөөл ерөн нь болов ерөөсөөл Нерний хувьд те мэтэрлийн хэсэг хувьд маш олон албасуудыг л бид нар хийх ёстой байхгүй. Яг нь бол. Одоо ч шилхэлл нэг юм сэтгэл зүй юм дасгал хийж болж байгаа. Аа спортын ямар нэгэн за ям альжтай альж спорт юм байж болно. Тэгээд ямар нэг их гээд техникийг хүн гээд хийгээд дадаад явхта тэр үед магадгүй сэтгэл зүй гэдэг иймийг оруулах ёйл бийж болох юм л та тий. Тэгвэл тухайн техникийг би аа хурдтай хүчтэй хийх хэрэгтэй. Хурд хүчээр гэдэг үгийг сонглосон шүү tie хурдтай хүчтэй хийхийг үзэж байгаа. Тэгэхтэй тэр гүцэтгэлийг хурдтай хүчтэй хийхин тулд яадаг вэ гэхээр би ямар нэгэн хурд хүч гэдэг хоёр үгтэй холбохгүйгээр би тэрийг хийгээд рефлекс болсон байхгүй ямар нэгэн техник маань. Тэгвэл одоо тэр техникээ дахин давтахта хурд хүч гэдэг хоёр үгтэй холтмоор байгаа байхгүй. Ямар нэгэн техник гүцэтгэлийг яаж хиймээр байгаагаа бодоод ингэж холбох. Юусс ингэж холбоосууд хийх а би одоо нэг юуны чута бүхин тамирчинтэйг ховчилж ажиллаж байгаа. Тэг тэр тэгсэн багхгүй за яг яаж ажиллах вууд за чи өрөөс хамгийн сайн хийж чаддаг мэд техникүүд бичээдээ гэсэн багхгүй. Бичээлх юм уу тийм бичээд лээ. За ингээд нөгөө бичээдсэн багхгүй. Бичээж бичээж бич бичээд дуусчат одоо би юу хийнэ? Бичээд дуусцсан юм уус чи дуусцсан. За тэгвэл тэр мэд техникийг хийхдээ ямар байхыг хүсэж байгаа. Магадгүй яаж хийх вурчаа гэсэн чинь би лөө магдгүй за жишээ авч байгаа шүү зөргтэй хийгүсч юм тэгвэл чи зөргтэй гэдэг үгийг тэр техниктэй холбоод бай. яаж холбох юм? надаа чи ямар го юм бэ? бичээд талбч байгаа. тийг зүйлсэн чи. одоо нөгөө нэг химэр байгаа нэг техник гэдэг яаж химэр байгаад холбочих жоо. ингээд холбоод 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 ийм ч цас цас тендэс гараад дэрч байгаа. энэ бол үүрэн аян санаага бэлтж байгаа ург бүрэн дөрөнгө зориулж mm. сэтгэл зүйн бэлтгэл хийж байгаа тамирчны бас хатуужил шүү. Тийм биш үү? Одоо би яг үүрэг мхийг л одоо яг хийгээд гэхдээ надад зориг тутадсэн байж тээ. Би ч яг хаягд энэ зоригтой хиймэрвэн гэдэг бичсэн. Одоо би 2 жилийн турш энийг яг зоригтойгоор гэдэг үүгтэй холбоод хийдсэн чинь яг олимпийн дэвжэн дэр надад яг үүрэг боломж олдтол юм бол би зоригтойлох ус шүүд. Зоригтой яг үнэхээр ч юм ахгүй. Тэгээд яг тэр үйл явц ингээ гараад тэгээд Одоо яг одоо яг бэлтгэгдэж байгаа тамирчин баггүй. Тэгэд хэлсэ. За юу болж ийн гэдээ асуусан чинь. Биист нөгөө таны таны яг хэлснээр бичсэн техникүүд яг бэлтгэлдэр хийгдэт ээ наа. Проект тэр өгтэйг орчих чинь. Гой. Прости ямар гоё юм бэ гээл. Хэлж байгаа юм л да. Тэгэхэр тамирчин болох ингээл дахин давтдагшгүй тий. Тэгэд дээр нөгөө нэг одоо спортын биш хүмүүс, спортын хүмүүс хоёрын дунд гадзуур зинг шиг ялха байгаа шүү. Энийг бас бид нар а спортын сэтгэл зүг хэр хүмүүсийн яг л асуудлыг ингээл алга болгох гээд байх та гол нь биш а хамгийн гол нь одоо ерөөсөөл тэр урам зориг одоо сэтл тэр өөртөө их их ихлэлдэр нь айгүй сайн ер нь болвол одоо яа дандаа холбогдчих ингээд ажилтдаг тэгээд одоо юу гэдгийг би хувьтаа бол ингэж боддог байхгүй спортын сэтгэл зүг гэдэг юм бол маш нэр ажилтанд ор явуугддаг массны нэрийн судалгааны доктор явууддаг. Тэгээ тэрийг хүн ингэ хараад, ажиглаад аа, гүйцэтгэл хамгийн сайнаар хийхэд энэ хүн ямар байдгийг бэ гэдгийг таних тухай өгүүлж байгаа хуу. Ба процессуд яваж байгаа. Тэнгүүд энийг одоо яадаг вэ гэхээр ингэ их хинх тамирчин юу гэж хардаг вэ гэхээр сэтгэл зүйч бол спортын сэтгэл зүйч бол зөвлөгөө өгнө гэж ойлгоно. Аа, гэтэл тэнд яг юу болдгоо вэ гэхээр үргээ танихт нь тусалж байгаа процесс л байна. Тийм байна. Адан сандарсан үед яах юм? А. Тэгвэл сандарсан үед хийж болох техникүүдийг бас хэлж өгч болно л до. Мэдээж амьсгал байх, тээ зүрхний цохилт, тээ бие мэдрэх. За ялангуяа одоо майндфулнес хийж сурах тээ. А. Одоо төвлөрт сурах. Одоо төвлөрөх тээ. Тэгээд төсөөлж сурах, зорилгоо тавих. За тэг их сэтгэл хөдлөлтөд өндөрх ялх татлыг бий болох. А. Тэрний ямар сэнийг Ялах дадлыг би болгоно гэдэг нь болохоор юунаас арай өөр шүү нөгөө нэг юу гэдэг юм аа ота нэг тийм мохур зүсгээс өөр за ота жишээл тамирчид ингэж нэг зүйлийг аваад явхаар бэгэв үү амжилттай байдаг гэх нэг тийм мохур зүсэг байдаг шүү гэдэг тий Тэрнээс бол арай өөр тэр нь болохоор юу гэхээр өөригөө юус бол тухайн тэр тэмцээний өдөр тэмцээний а процесс үүгэ бэлдэх тух байхгүй. Тэгэ энийг бол хит хит ангилтал та. Жишээлбэл хит ангилдгүйхэр тэмцэний өмнөхийг урд өрөө тааяв үхий. Маргааш тэмцэн болох ч урд өрөө нь юу их. Өглөө нь юу их. Өдөр юу их. Хэрвээ өглөө тэмцэн байдаг бол нэг өдөр дахиад урд өдөр нь хурд болно гэсэн үг үгүй юу. Тэгээд тэмцээнийс 2 цаг өмнө юу их. 30 минутын өмнө юу их. Энэ нь тодорхой байх. Яг атлан, яг доктортой, яг ижил зүйл хийх ялах татдаг шинэ л. Тэгээ яг энэ үйл явцуда гадны нөлөөнд хавтуулахгүй байж чадах нь маш их одоо тийм сэгэлг ут шаарддаг. Тийм байна. За одоо ор доороо би те би төмчээний ор доороо болвол өөрөө би төвлөрөх тасгал хийдэг. Тэргээ дандаа л хийнэ. За өглөө нь би нэг шарсан өндөг иддэг. Дөрөнгөл хийдэг. 2 цагийн өмнө би те одоо усууддаг гэж шивчихэл усууддаг. А 30 минутын өмнө би тасгалжуулагчтайгаа ярилцдаг. Сүлсэтгэл зүвчтэйгээ ярилцдаг энман ингээд доктортой байх үйл явц бол өөрө тэмерчний сэтгэл зүй гэх мэт маш сайн маш сайн одоо бэлтэж өгдөг. Өндөр зэргийн тэмерчид ер нь ихэнтэйл хойно нь бол дандаа сэтгэл зүйчтэй байдаг. Ер нь бол те сүүлийн үед ер нь сэтгэл зүйчтэй байх те сэтгэл зүйчийн сонголтууд бол маш хийгдэж байна. А одоо сая гээд миний ажилсан те натурамед толон баг одоо үлээний авраг авла те тэгтэл а мэдээч нөгөө өрсөлдөж ирсэн баг манаас тгэл зүвчтэй ажилласан. За тэгтэл дахиад энэ бол үр ингээд шинжилхууны тэгврдүнг ингээд авч хэрэгжүүлж, авч ашиглаж байгаа нь бол бүр бүр хамгийн том амжилт нь баггүй юу. Тэгээд бид нар хэсэг хоол зүйн багта хамтарч ажилласан. Тэгээд ийм нөгөө нэг дата аналистууд тий одоо спортын ийм аналистууд тэнд бас Юу нэ олбол бусад төрлүүдэр ч гэснээ мэддэж орчирч जैन. За тий хамгийн бас сайн ажилдаг хамтарчижлэг юм бол терапист буюу хөдөлгөөн засалч хүмүүс бай нэ. Аа булчингийн суулгалж өөхтэй амраах. За тий спортын ангаахыны имчнэр бай нэ. Тэгэхээр өөр нь олбол энэ хүмүүс олоод спортын талбарт маш их хамтарчижлээ дүр дүн гарч जैन. Тэгээ одоо ингээд юу өвлөлийн лигийн хүрл медаль авсан хэрэгтэй багтэр бас яг сэтгэл зүуч ажиллаж байгаа. Аа алтан медаль авсан Хөвсгөл эрчим баг бас өнгөрсөн жил бяс хамтарч ажиллаад авраг болжсэн. Тэг ин жил бол улс төгөл зүйчтэй ажилласан. Тэг ерэн бол ингээд сэтгэл зүйч хэрэгтэй байдг юм байна. Сэтгэл зүйч яг ин зүйлийг өгдөг юм байна. Ийм зүйл байдг юм байна. Ялангуяа багийн спортер багийн уур амьсгал тэг юм тэнцвэртэй юм доктортой байх дээр найг өгсөн ажилладаг. Тэгээд спортын сэтгэл зүйч хүм бол маш их зүйлийг тооцоолдог тэгэхээр хүний сэтгэл зүйн өөр динамик тандаа хөвчих ингээл дандаа өөрчлөгдөж идэж штэ тий. Тэгэхээр тэр өөрчлөлтийг мэдэрч ямар үед нь ямар байлах вэ? Аа. Тэгэхэд ер нь бол ингээд зөвлөөд цагаад идэх хүн бол биш. Тийм байна. Одоо чинь бэлтгэл хийж байгаа бэлтцлээ гэж батэлд. Тэхийлээд сэтгэл зүйн хамгийн төрөллөдөгч штэ айг бол тий. Аа энэ санагаараа нөхөн сэргийг бэлтгэл хийдэг. Нөхөн сэргийг. Тий. Нөхөн сэргийг бэлтгэл болвол Өрхийдээ бол нэг 23% үр дэн өгдөг. А би механодор хийсэн бэлтгэл бол өрхийдээ 33% бэлтгэлийн одоо нөлөө үзүүлдэг гэж судлагаа хийсэн бдэгин. Тэгэхээр аль алиг нь хий л да. Заавал бертсиний хадараа нөхөн ширгийг бэлтгэл өш тээ. Аюун санаагаараа бэлтгэлийг төсөөлж хийх. Яг ингэ тогтсон цагт тодорхой юм төр тэмтэний нөхцөлийг гүйцэтгэлээ хийж байгаагаар өрхиг төсөөлөх. Тэгээ төрүүний нэг холбоос хийж байгаа энэ тасглыг бол тамиччин болгон бүр хийх. Энийг бол бүр ингэдэг тэр яг үүрэгээр ингэж болно шүү дээ. Ер нь бол тээ спортын сэтгэлзүү болвол тэлхи дээр нөгөө үй спорт өөрө тэлхийн хамгийн том бизнес, шоу бизнес. Шоу бизнестэй. Тэгтэл тэр шоу бизнесийн ард спортын сэтгэлзүүч одоо маш том өргөлтэйгээр байж байна гэдэг болвол тэлхи дэх энэ спортын сэтгэлзүүний салбар ямар хэмжээнд бүр хөгжсөнийг харуулж байгаа. <эн> <-эмэн>. Тийм байна. 2018 онд Москвад очиод тэмгээв нөгөө нэг би энэ том сургалтанд очсон чинь бид нар хоёрхан салбар аваад үлдсэн байгаа. Аа. гэж байгаа байхгүй. Тэгээд тэрний юу юм гэсэн чи clinic-сд гэсэн судалгаа, спортын сэтгэл судлал. Тэгээд 2013 онд бид нар энэ Хятадд очоод судалгаа хийсэн байхгүй. Хятадд спортын сэтгэл зүй лаборатори төр яваад утсан чинь аа спортын сэтгэл зүйч, тэгээд тасгалжуулагч. Аа тэгээд имч хамгийн их ингэж нэг хамтарч ажилладаг. Тэгээд ерөөдөө бол нуулсад онсын одоо шгшэ бахын тамирчид та да, нөхөө яг орон тооны сэтгэл зүч нь бол хүрлцдэг да, юм байна л та тэгээд юм ховийн байгууллагууд айгүйх юм сэтгэл зүч хийж тамирчид бол баг бүгд эрэ ханддаг байгаад байна mm укгүй -hmm. тэгэхээр тэр бол одоо амжилтын нь яалтчгүй бүр сүйрэн болж байна л гэсэн үг л дээ mm -hmm. тэгээд ихэнх тамирчид бас ялагдсныхаа дараа би ингээ ялагдчихла гэдээрд энэ бол одоо бүр байж болох юм а тэгтээ дандаа ялагдсныхаа дараа биш Бас энэ сэтгэл зүйн чадварудад ингээд суралцаад явх нь бол үнэхээр үнэхээр маш чухал шүү. Аа тэг энийг мэрэгжлийн хувьд хийх боломжгүй. Мэрэгжлийн биш бол тэр хүн удаан хугацаанд өөрөө сэтгэл зүйн дохтортой байлгахд нь тусалч үрдэж чадахгүй. Мэрэгжлийн хуяад үзэхээр заагаал зөвлөдэй. Тэгвэл энэ заагаал зөвлөд байгаа үйл явц чинь нөхөн хүнийг нэг хутсан хөглтэй шиг болох шүү дээ. Аа мэрэгжлийн биш хүн ол тээ биш хүн бол мэрэгжлийн хүн бол яг хэрэг өөртөө өөрийнх нь нүциг бүрэн дүүрэн гарахт нь туслах тэр замыг нь одоо нээж өгч байгаа байхгүй тэгээд дотоос тэгэлийг нээж байгаа ямар үд ямар байдгийг гэдэг танихт нь туслаж байгаа тий дандаа өөрөө өөртөө туслахт нь туслаж байгаа үний хэлж байгаа аа тэгвэл мэрэгжлийн биш хүмүүс ч өөртөө туслах байхгүй энэ тийм ээ би тантай ингээд баг 3 4 нэвтрүүлэл хийсний дараа нэг юм ерэн төсөөлөд тань л дас зэл зүүчээр юурдэн зүгээр надад ингээ те зүвлгөө өхөн гэж ойлгодгоос энэ тийм биш надад туслах энэ ачааг те одоо хөнгөн болгохд туслах юм байна л гэж ойлголоо ер нь яг зөв одоо ингээд би бас нэг зүйлийг бас бүр ингээд айгүй сайн онцлмоор байна л да нэг ингээд одоо та сая бол хэлж ирчтэй те миний ачааг хөнгөлж өгдөг юм байна уу те дотоод нөөцө бүрэн дүрэн гаргах туслах юм байна гүйтгэлээ ямар ч эрсдэлтэй нөхцөл бүр ингээд хивэн бэлтгэлийн үед байтгаас илүү сайнэр гаргахад л сэтгэл зүг хэрэгтэй олчод ирхтэй тийм би нү ачаа хөнгөлнө гэдэг юм ийм их утгах та бас би нөгөө ачаа авч яваад ойлгомжтой гэх тийм энэ тулд хэрэггүй ачаанад их байна яа энийг хаяхад нь тусалтын юм яг зөв бүр яг тэг өөр хайнь тий гал өөр хайнь тий галн өөр хайнь тэгэнгүүд яадаг вэ хэр ингээд а юу гэдэг юм хэн нэгэн хүн чи сэтгэл зүйс төр очооч гэж хэлэхнийх үр нөлөө тө биш а харин тасгалжуулагч ин ч юм уу найз нөхтөн ч юм уу ээж аавч юм уу харахын төмч хөл биш зөвхөн гахцгүй өөрөө би техник мэрэгжлийн энэ чадвар маань маш өндөр хэмжээнд очиж зао то би сэтгэл зүгээ яарж өгдөрөх w гэж та бодчихлагаа бол цааваа сэтгэл зүйс таньд аахаа энийг та ганцаараа хийж чадахгүй аа нэгдүгээрт хоёрдугаартаа бусад зөвснөр бас хийх нь тохиромжгүй зөвхөн та өөрөө өөрөө хийдэр гарах өөрөө хийдэр гарах гүр эн үр ингэдэ миний бур хамгийн их хөдөлгөх хүчтэй гэж үл хэвэв. Тэгээд дээр нь нөгөө нэг ер нь ингэдэ тэмцээний төрлөөс хамаарат талбар дээр гараад өөрөн шийдвэр гаргах шээ. Тэ. Одоо тасгалжуулагч нь тэнд гараалын зөр үйлдэл их хүчтэй дэг тий. Тэр үйлдэл гаргахт нь дэмжиж өгч байгаа юм баггүй. Хамгийн холбогдตก хамгийн их тим итгэж найддаг юм бол өнөөдөр хэмээд тасгалжуулагч. Тэгэхээр тасгалжуулагч болгон сэтгэл зүйн өндөр боловсралтай байхыг одоо бүр ингээд спорт өөрөө шаардัจин. Тийм ээ. Аа нэмээд нарийн мэрэгжлийн одоо яг мэрэгжлийн спортын сэтгэл зүйд болвол яг нарийн үйл явцаа хэлдэг. Тэгээд асуудал гэж харж байгаа бол асуудал өөрө харах. Аа. Давтан тулах арга зам байна гэж бодож байгаа бол өөр давтан тулах зам авах. Энэ ялгаатай туршлахуудын хүлэнж өвшөөр чадахгүй дэлхийн хамгийн сайн сэтгэл зүйл гэж. Аа. Нөгөө ялгаатай байдлыг хүлээж авах гэдэг. Өөрөөр хэл туршлага ингээд тулгаад байх хүмүүс хэтрэх уламжил таарагаар явж байгаа тасгалч уулаа. Тэгээн миний бас нэг юм байгаа. Одоо герман уас гэж бодъё л да. Спортод үнэхээр гарамгай. Хөл юм бүгэ 0 олимпийн марсаны ортол. Спортын сэтгэл зүйн лаборатори германд байсан. Ахаа энэ яг тэгж л асуух гэсэн. Тэнд ерэнэ алдартай сэтгэл зүйчнэр аашча алдартай шүү дээ. Нэг өөрөөр хэлвэл философик арт юм. Бас тэнд гүн ухаанд нут өрдөг. Тим ухрас тэр суурин дээр нэг гоо спортник сайн явад ээ нэ тээ. Яг зөв. Германт э борахны спортын сэтгэл зүйн лаборатори хийгдчихсэн. Тэгэхтэй бол дугуйн спорт төр хийгдчихсэн. Тэгэхээр нүн ингээд бэлтгэлээ үед хийгээдсэн дугуур уулзж байгаа тэмцээний хурд тэмцээний үед өөрөг багсаадсэн байналаа. Тэгэнгүүт энийг яаж нэмэгдүүлж болох вэ гэдэг дээр судалгаа хийжсэн. Тэгэд хүмний спорт төр бас маш их ер нь бол анхны өнөд игчсэн. Тэгээд нөгөө нэг спортын салбарт бас нэг аюул чухал хийгддэг юм нь болохоор юу нэхэр нэг сонгон шалгалгуултаас аюул чухал яэрэгддэг юм бэ лээ чи хэлвэл одоо манад байдгийн манай байгуулгач үүдэг одоо нэг нудны хөдөлгөөн хараа харааны хурд гарын хөдөлгөөн хоёрын цогцонго хөдөлгөөн нэг ихэд судддаг харангуйта харилцлын гарын дээр хурдтай хийгддэг юм эсвэл удаан байнуу те тэр нь нэг тухайн спортын хамгийн одоо үндэр зэргийн тамирчны хортаас миний хорт хоёр ялгаатай байна уу гэдэг ингээд гэ, судалдаг mm, <sharp> байхгүй. Мм ясаа гоё судалгаа. Тийм одоо жишээлбэл хамгийн өндөр амжилт гаргаад байгаа тамирчин нэг юм үзүүлэлтүүд байх <sharp> нь шүү дээ. Тэ. А тэр үзүүлэлтүүдээс одоо жишээлбэл таних мэдэхгүй чадвараа тэ харааны хурдаараа хөдөлгөөний хэр хурдаараа ч юм уу тэ одоо IQ үзүүлэлтэрэг оюуны mm. ханы үзүүлэлтэрэг ийм байган байна гэдэг нэг модель ада... одоо дээр одоо байганыг хүний гарах нь шүү дээ. Одоо одоо сүүлийн 2 3 олимпит энэ хүн төрөллттэй тэр ягд төрүүлээд байгаа. Энэ энэ чадвар нь өндөр юм байна. Тийм ээ. За тэгвэл тэр чадвараас би яг хань яваад байгаа. Аа. За тэгвэл тэр чадвараас чадварыг би сайжруулахын тулд энэ танд тооцоолол энэ чадварыг сайжруулахын тулд би юу хийх ёстой вэ? Хамгийн чухал юм бол энэ энэ төлөвлөлт маш чухал. Аа. Энэ төлөвлөлт тамирчныг маш өндөр сэтгэл зүйтэй болгоно. Аа. Тэгэхээр манайд нэг маш том тутагттай явж байгаа юм бол нэрийн төлөөлөлт хийхдээ маш хүндрэлтэй байгаад үү. Тэгэхээр энэ төлөвлөлтөө ингээив явах хэрэгтэй тийм. Тэнгүүт нөгөө нэг сайнны химжээд гаргаад ирсэн юмнэр яах нь уу? Ингээд нөгөө нэг тэр зөвцөнгийн хөдөлгөөний туршиж судлж үзээд тэгээд туршиж судлж үзэнгүү те. За одоо жишээлбэл үүгдгийм нүдний хараа тэгээд гарын зөвцөнгийн хөдөлгөөн энэ хоёр зөвцөод хөдөлж байгаа энэ хөдөлгөөнийг нөгөө дэлхийн хамгийн өндөр төвчний тамирчнаас одоо 5 баллаар багвэний хэм бол 5 руу төхөх гэж төөхөх гэл одоо ингэ дээшээ бэлтгэл хийнэ чи тээ бэлтгэл хийх л яа. Ингээд тооцоолнаа тэгтэл тэрийг нөгөө нэг нөөц манд давах боломжгүй байх юм бол боломжтой гэдгийг өөртөө харуулах. Тэгвэл хүн болгонд тамирчин болгонд татсад нөөц байна. Аа. Одоо бүр маш их таа. Маши хуцогаахгүй. Тэгээ бид нар нөгөө яг эд спортын оргилдо явжгаагаад насны хүний тух аярдж ажү швэ тээ. Тэр нь би 60 хоёлаа тий 60 настай 70 настай хүний ярэг уучрах энэ ч боломжгүй швэ тээ. Тэгээд тий. Тэрийг би нөгөө одоо e-sport тэр таа таа контра тэний яг хилдэг тэр нөгөө хараа болон одоо нэг гарын хөдөлгөөнийн хурд энэ хариу хариу үйлдэл. Тээ энд 30 гараад ихлээр e-sportийн хэн тэр хүсüsüсгд дараацд юманай л даа би теж дэвөршдэр үү гэж бодсон. Тэгэл нэг дэлхийн авралд дандаа нэг 20-ийст тэ нэг залуучууд байдаг. Тэгэхээр e-sport бол өөрөө бас нэг биеийн хөдөлгөөнхөөс илвээг гар сэтгэх байхгүй тэгээ харааштай. Тэгэхээр тэднэр сэтгэл зүй маш өндөртэй байхыг шаарддаг. Тэгэхээр танд e-sport-ийн тамирчнаас тусалцаа авч ирсэн төгөл авч исэн. Талаа багаар ажилт юм л нь тэгтээ төрч нэг ковидын өмнө. Тэгэд очиж уулзчээсэн. Тэгэд нэг ингээд Яг ингээд тавуулаа ингээд нэг шигшин бүгин багийн тамирчид тавуулаа талбай дээр тоглоходос илүү нарийн багийн ажиллагаа юм бэл бүт ингээд тэ бүр одоо ингээд тэнд технологиор дамжаад маш хурдтай холбогдоод нэг баг болж ажиллах нь гэвэл бүр ч гайхалтай юм бэл тэ бүр хөөх энэ чинь харахад ингээд харагддгүй шүү дээ тэ тэнгүү тэнд байгаа одоо тэр компьютерийн хүмүүс ард суугаад одоо юуныхаа ард суугаад ингээд яг бэлтгэлээ хийгээд тэгээд яг тулаанд ингээд бэлдээд ингээд оролцох ч байгаа үйл явцд нөгөө нэг тамирч нарын сэтгэл зүй ямар чухал юм бэ гэдэг бас би олж харж гээд тийм энэ бол үнэхээр чухал бид нар тэгээд дэлхийд бас аягүй өндөр амжилтууд гаргаад юм уу их одоо орчин үеийн тэ орчин цагийн спортод бол бүр гайхалтай амжилт гаргаж шээ тэгэхэр харин э-спортийн юм бол тэ үнэхээр тэр сэтгэл зүй бүр маш хэрэгтэйг тийм маш хэрэгтэй спорт аахгүй тэгээд одоо юу гэдгийг эн маш чухал зүйлсүүд дээр нэг ямарваа нэг юм байхгүй болох гээд эсвэл үйсэх гээд эсвэл одоо юу гэдгийг тэр зүйл ингээд нөгөө нэг арилгах гээд тийч гэдэг. Тэг их ерөөс ширхал байхгүй. Тэр зүйл нь магадгүй таны хүчтэй хэлийг дэвшлүүлдэг ч үгүй магадгүй бослуулдаг ч үгүй. Мэдгүй ямар нэгэн одоо чадвар төр ил утгах гэж байна. Яг энэ чадвар байснараа л тэ яг энэ чадвар л байснаар та амжилт гаргана гэж хэлэх хэцүү. А яхаа спортын төрлөөсөө хамаард хурдны спорт бол хурдн сайн байх те. Анхаарлт төвлөрлөг спорт н анхаарал сайн байх байж болно. А нөгөө тал таа болохоор яг техник сүгш өөрийнхөө давуу тал өөрийнхөө гүцэтгэлийн хамгийн өндөр төвшөнд гаргах төр сэтгэл зүн байдлаа ол гэж байгаа го. Бага яг он. Тэгэл олчих юм бол юу өсөө Ямар ч асуудалгүй. Аа би тэр юун дээр их анзаард байр нь хүндийн үржэлтэн дээр. Тэд нэр яг одоо тэр 150 кг-ыг өргөжлөө байсан баг шүү дээ. Өргөжлөөсөн болохоор л энэ чинь Олимпиад таах их хөалаад тий. Тэгээд тэр чинь тэр тоогоо захиалж байж та. Гэтэл тэнд очиод өргөж хатгайлж дитэг. Яг тэг. Энд их хэр сэлзүүтэй холбоотой байхгүй. Тэр хүний яар чадлын 150 л өргөж хатдаг шүү дээ. Өөрсдөө хит хит удаа өргөсөн байна. Билтгэлдэр тэрийг өргөддөг. Тэгэхээр нүү тэмцэн дээр ингэж өргөж хатгахгүй байх гэ бүр ингээд яалтчихгүй байна сэтгэл зүй төгс сэтгэл зүйч дэр энэ дэр бол ул ер нь бол ингээд айгүй сайн юм холбоосууд хийж өгч жоох амирч чухал л та тэгэд яг хүнди өргөлтийн тэмерчин надад нэг юм асуудал байна би ингээд энэ асуудлаасаа болоод ингээд би нэг ингээд өргөж чадахгүй байна гэдэгхүү Тэгэхэр нь ямар асуудал ингээд гэвчих юм чинь тэр ховийн асуудлууд байсан байхгүй ховийн хосын харилцаа харилцгын асуудал байгаад байхгүй залуухан тэмерчин тэгэд Тэр асуудалла байхгүй болохоор би сайн өргөнгөө жийх гэдэг. Эсвэл сайн болохоор хэрэглэн сайжрч хайр өргөнө гэдэг. Тэг. Тий. Тэгэхээр нөгөө нэг харьцаглын асуудал чинь дэшээ доош оо центр мотер ингл орчлыг энэ үнэтэй төт. Мөнхөт оршин шүү дээ. Мөнхөт оршин. Тэгтэл тэр мөнхөт орших юм а байхгүй болохоор би тэрэг өргөнө гэж айлгоод байна. Тэгэхээр би тэгсэн бохоо. За чи яг энэ дээр энэ тэр чинь мөнххийн сэдэв а мөнххийн ямиг тий тэрнэтэйг энд тэр зүйлээ энийг өргөхт хамт өргөж чадах уу ямар гоё тий юу чи ингээд цог хамт өргөх боломж байна уу тэр чин байхгүй болох боломжгүй харин чи цог л өргөж чадах уу гэсэн чинь бодч боддож байна на чи амрахш ш гэж байгаа байхгүй тэгтэл тэгээ өргөж чадсаа тий тэгэхэл хүний сэтгэл зүг гэдэг чинь ингээд яг энэ бодлын урсгал дээр явж байгаа Тэмэрч юм бол ингээд асар их тасралтгүй бодол бодж идэг трийг анзаарч чад Тэгэхээр сэтгэл зүйчүүдээр тэр батлаа анзаархтд тусалдаг. Ерөөсө асуултар дамжуулж тусалдаг. За зүтэн. За их баярлалаа. Үнэхээр би өөр нэгэ спортын бас хорхоот юм болохоор маш сонирхолтой ярила надад. За тэгэхээр ийм сонирхолтой ярил өрнүүлсэн танд их баярлалаа. Ингээд бидний хараа шин гэдэг энэ нэвтрүүлэгт хэрэглийн сэтгэл судлын үүднээс үүсгэн байоллагч сэтгэл зүйч золзай болон хөтлөгч занда миний би байлаа. За дараагийн дугаар уулслаа баяр таа. За баярлалаа.